Сайн мэцхан өрхөн үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизийн явуул станц төрийн ордонд ажиллаж байна. Монгол улсын ерөнхийлөгч элбэг дөржийн урилгаар Стэнфордын их сургуулийн нэртэй эрдэмтэд Монголд ирээд байгаа. За Ардчиллын гол тулгуур үзлийн онцлог болох эдгээр эрдэмтдийн lekts яг одоо төрийн ордны их танхимд болох гэж байна. Бүтэн 3 цагийн турш үргэлжлэх энэхүү лекцийг Монголын үндэсний олон нийтийн телевиз орон дээр үзэгч та бүхэн шууд дамжуулан үргэлж байна. Та бидний сонрыг нэлээд Монгол улсад суугаад гадаадын диплом төлөвлөсчийн газрын болон олон улсын байгууллагын төлөөлөгчид төрийн их танхимд хорон зуглаад байна. Нэг доор хамттан байтугай нэгнтэй нууцлах шийдсүү дэлхийд танигдж хүлээн зөвшөөрөгдсөн өнөө цагийн их эрдэмтдийг Монгол улсад урьж ирүүлсэн хүн бол Монгол улсын ерөнхийлөгч гэдгийг та бүхэн мэдэх билээ. Ийм учраас Стэнфордын их сургуулийн нэрт эрдэмтдийг Монголын олон нийтэд эрдэмтдийн Монголын олон нийтэд зориулсан лекцийг нээж үг хэлнүү хэмээн Монгол улсын ерөнхийлөгч захаагийн элбэг дорж таныг эндэр турья. Хүлээн авна уу. Өнөө цагийн хамгийн шилдэг сэтгэгчд болох Стивен Краснер, Ларри Даймонд, Фрэнсис Фукуяама гэж энэ гурван эрдэм билег бүтээл төрөл судалгаа шинжилгээгээр өөрийнхөө салбарт оюун санааны хүчээр болж байгаа энэ гурван алдартай профессорыг Монголд хүрэлцэн ирсэн явдал туйлын их баяртай байна. Тэгээд энэ гурван алдартай профессорыг эрхчлөлтнүүдийн их орон эрзөрөгтнүүдийн их орон Монгол улсад тавтаа морилхыг хүсэн ёо. I am profoundly delighted to welcome to Mongolia, to the country of free and brave, the three most prominent intellects and accounts of academic thought, the most honored academia, scholars, Mr. Frэнсис Фукуяама, Стивен Краснер, and Ларри Даймонд to Mongolia. Welcome. Монголчууд эрдэмтэй хүнээс юм сонсхийг хамгийн чухалчилдаг. Эрдмийг, номыг дэвтдэг юм ардтам. Mongols revere intellect, revere education and knowledge. Энэ 3 хоногт энэ ойрын өдрүүдэд бид бол монголчууд Монголын ардтам 3 одоо хүлээлттэй байлаа гэж хэлж байна. In the past 3 days, Mongolians were preoccupied with 3 major expectations. Бид Олимпиас медаль авах хүлээсэн. Олимпиас 5 медаль авчихлаа. Энэ бахархалтай мэдээлээ. We expected medals from Olympics, and we've earned 5 medals. This is a success to be proud of. Бид энэ 3 профессорыг нэрж Монголд ирж лекц унших хүлээсэн. 3 профессор маань хүрэлцэн ирлээ. Энэ бол бас баяртай мэдээ. We have also expected the 3 professors to come to Mongolia, and here they are with us today. It is another expectation fulfilled. Бид шинэ их хурл, шинэ засгийн газар бүрэлдэхийг хүлээсэн энэ үйл явц явагдаж байна. We've expected our new parliament and government to be formed, and the formation is now in process. Ер нь энэ их мэдл шилжих үйл явц бол энэ 6 хууль тогтоомж юм шүү дээ гэж Стивен Краснер хэлсэн байна. Үнэхээр энэ бүхэн тулгуурлаж, ийм судалгаанд тулгуурлаж шийдвэрээ гаргах ёстой байхгүй. Тэгэхээр өнөөдөр бидэнд нүүрс байж болно, баялаг байж болно, сайхан юм байж болно, мөнгө байж болно. Бидэнд оюун санаа алга шүү дээ. Дүн шинжилгээ алга байна. Бидэнд бие биенээ сонсох чадал алга байна. Юм мэддэг хүмүүсээ сонсох чадал алга шүү дээ. Энэ дээр суурилсан бодлого хэрэгтэй. Энэ дээр суурилсан улс төр хэрэгтэй. Тийм биз дээ. Өнөөдөр манад улс төр яаж явж байна? Хэдэн хүн нийлж хуралддаг. Гарч ирж мэдэгдэл хийдэг, хэвлэлийн баг хурал хийдэг. Одоо та нарыг хардаа аль нам хэвлэлийн баг хурал хийв, аль улс төрч мэдэгдэл хийв гэдгээр л нэг юм хүний нийгмийн үйл явц тодорхойлогдоод байх шиг байна шүү дээ. Ийм ядуу, ийм хатингширсан, ийм нийгэмд, ийм төр засгийн бодлого энэ дээр тулгуурласан төр засгийн бодлого гэдэг бол үнэхээр ядуу байхаас өөр аргагүй. Тийм учраас өнөөдөр би зүгээр сэрүүлэг дуурах гэсэн. Энэ 3 профессорыг би Америкийн нэгдсэн улсад Стэнфордын их сургуульд айлчилж явж байхдаа ягаад Монгол руу урьдсан бэ гэхээр энэ 3 хүн гуруулаа хүрээд ирнэ гэж үнэхээр би бодог. Энэ 3 хүнийг авчирүүлээд энэ сэрүүлгийг л дуурах гэсэн. Ерөөсөө сэтгэгчдийнхаа, судалгаа хийж байгаа хүмүүсийнхаа,
оюун санааныхаа түүчэнүүдийнхаа тэр хэлж ярьж байгааг дагаж зөвхөн өөрийн орондоо биш дэлхийн нийтэд тэр яригдж байгаа тэр зүйлийг дагаж өнөөдрийн мэдээллийн эрхчлөөнд дээр энэнийг дагж ээж улс орон зөв хөгждөг юм аа. Тийм учраас бид нар өнөөдөр бүгдээрээ уурхаачин болох авъя. Нэг хэсэг нь бас номтой эрдэмтээ, нэг хэсэг нь судлаачд болох хэрэгтэй байхгүй. Тэгээд түүнийгээ дагаж шийдвэр гаргадаг болох хэрэгтэй. Энэ цаг үеэс бид энэ оюун санааны баялагийг бий болгоё. Нөгөө эдийн засгаа солонгоруулъя гэдэг байгаа шүү дээ. Бид нар чинь. The picture of modern Mongolian politics looks like a row of statements by some political get-togethers and circles. They now even race to the bottom who makes more statements, members of parliament, politicians, or government members. In fact, this is the general picture. So meager, damp and eroded government and public policies. This is not the way the state policies should be. And the reason I have convened this public lecture of the three most renowned intellects was to ring the alarm. The reason I have invited you to Mongolia was to, again, ensure that Mongolian people give due credit to research and analysis prior to coming up with the state policies. Speaking frankly, I did not really expect that all the three pundits of thought would be in Mongolia. But good God, thanks to your efforts, we've been able to enjoy your common public lecture. And again, the reason to ring the alarm is to make Mongolia that she matches the pace with norms, with the rules of law and justice. За ингээд их баярлалаа. Ингээд энэ гурван алдартай профессор Стивен Краснер, Ларри Даймонд, Фрэнсис Фукуяама гэдэг энэ гурван хүнийг одоо энэ эндэр дээрээс энэ зааланд үг гэлж та бүхний асуултанд хариулж бид бүхний сонирхсан одоо асуултанд хариулахыг хүсэж байна. Бид бүхэн бас нэг баримжаа аммаар байна, тийм ээ? Энэ хүмүүс дэлхийн нийтэд юу болж байна? Энэ хүмүүс юу гэж бодож байна? Манайд бас нэг гайхамшигтай баялаг байгаа. Тэр бол хов хүн бүхэн өөрийн үзэл бодолтой. Магадгүй энэ гурван профессорыг хэлж байгаатай санал нийлэхгүй үе түмэн залуучууд, үе түмэн профессорууд бас манайд байгаа. Үүгээрээ л Монгол бол хааж байгаа энэ дэглэмийг одоо хүлээн зөвшөөрөхгүй байна гэдгийг илэрлэл болоод цаашдаа энэ хөдөлгөөн одоо газар авсан байдаг. Now, I think it's clear that simply having a large middle class by no means guarantees democracy. Middle class people can be made to support authoritarian government. They can be drawn into webs of political corruption. And so there is really a struggle that is going on right now as social change happens, as people move to cities, as they get wealthier and more educated, regarding exactly what kind of political system these middle class people will demand. Гэхдээ бас дундаж анги бий болснороо тэр нь заавал одоо засаглалын чанарыг сайжруулахын төлөө тэмцэнэ гэсэн үг бас биш гэдэг нь бол зарим орны жишээн дээр мөн харагддаг. Дундаж ангид хамрагдах хүмүүсийн тоо ихссэн ч гэсэн тэдгээр нь захиргааталтын авторитар дэглэмтэйгээ түүнийг хүлцэнгүй байдлаар хүлээн зөвшөөрөөд мөн улс төрийн эм Аазны тор болох сүлжээ болох эм авилгагийн асуудалд бас өөрсдөө орооцолдоод цаашдаа энэ хөгжлийг бол одоо дэмжихгүй байх тохиолдлууд бас байдаг. Одоо нийгэмд хажиглаж байгаа хандлага бол одоо олон хүмүүс хөдөөгөөс одоо хот руу ирээд суурьшаад илүү хөрөнгө чинээлэг болоод боловсролтой болоод ирж байна. Энэ бүгд нь бас улс төрийн тогтолцоон дээр ямар шаардлагыг үүсгэх вэ гэдэг нь бас харилцан адилгүй. But one thing that seems to me extremely clear from this broad social development is that all governments, both democratic, well, especially democratic, but also authoritarian ones, also will be under a lot of pressure to perform, much greater pressure. And if they don't perform, the possibilities for political instability are equally great. Гэхдээ тодорхой байгаа зүйл юу вэ гэхээр нийгэмд ингэж хөгжил өөрчлөлт харагдаж байгаа нь ардчилсан нийгэмч бай, тухайн улс орны дэглэм захиргааталтынч бай ямар ч тохиолдолд засгийн газар төрийн хувьд болохоор илүү одоо сайн ажиллаа гүйцэтгэх юм шаардлага бол гарч ирнэ гэсэн үг. Тэгэхэд энэ шаардлагыг одоо ханган биелүүлж чадаагүй тохиолдолд улс төрийн докторгүй байдал үүсэх магадлал улам бүр нэмэгдэж байна гэсэн үг. Now, let me turn to consider some of the alternatives to liberal democracy. Winston Churchill once said that democracy is the worst system of government except for all the others. And before we can evaluate how democracy is doing in the world, we need to consider some of the non-democratic alternatives.
Бид одоо либерал Ардчил гэдэг бол хамгийн бодтой юм дэглэм юм а гэж ярьж байна. Тэгвэл үүнийг одоо бусад ардчилсан бус дэглэмтэй харьцуулж ийж бид нар одоо мөн чанарыг нь гаргаж ирэх ёстой гэж байгаа. Чэрчлийн хэлсэг байдаг. Одоо Ардчил гэдэг бол хамгийн муу дэглэм, гэхдээ бусдаас дээр юм а гэсэн утгаар хэлсэн байдаг. Тэгэхээр бид нар бусдаа нас харьцуулж үзье. I want to talk about your two immediate neighbors, Russia and China. I hope that I will not get you in trouble by what I say about them. Одоо танаа ойрын хоёр хөрш Орос хятадын жишээгээр ингэж ярьснараа та нарыг эвгүй байдалд оруулахгүй байх гэж найдаж байна. But it has been suggested that given their relatively strong economic performance over the past decade, that a form of authoritarian capitalism is now emerging as a superior alternative to liberal democracy in Europe and the United States, which are having a lot of trouble right now. За тэгэхээр энэ хоёр оронд одоо өнгөрсөн 10 жилийн хугацаанд бол эдийн засгийн өсөлт нэлээд өндөр түвшинд байлаа. Үүний үр дүнд болохоор захиргаалтын капитализм буюу авторитариан капитализм гэдэг ийм үзэгдэл гарч ирж байна. And demanding greater accountability that then forced the government to unbury those cars and to conduct a real investigation of what had happened. Тэгээд энэ ослын одоо шалтгааны мөрдөл шалгах үйл ажиллагаа бас удаашрж яах гэсэн ийм проблемууд гарсан. Энэ бүгдийг бол яг дундаж ангийн хүмүүс өөрсдөө одоо фото зургуудыг интернет тавиад шахаж шаардах ийм үзэгдэл бол харагдсан байгаа. Тэгэхээр энэ бол хариуцлага тооцох асуудлыг бас дороосоо хийх тийм сонирхол байна гэдгийг илэрлэж болж байгаа. So without the ability of people at a grassroots level to organize, to publish information, to communicate, you're not, I think, in the end going to have effective government, no matter how great the traditions of bureaucratic government in your country. Тэгэхээр энэчээс ямар дүгнэлт хийж болох вэ гэхээр тухайн улс орны одоо засаглалын төрийн тогтолцоо уламжлал нь хичнээн хүчтэй сайн байсан ч гэсэн хамгийн гол нь одоогийн нөхцөл байдалд анхан шатнаасаа буюу ард иргэдийн зүгээс санал бодлоо чөлөөтэй илэрхийлэх, хэвлэн нийтлэх зэрэг энэ эрх чөлөө хангагдчихэж одоо амжилттай байх юм. Now, let me turn to the next topic, which is the state of democracy in advanced countries like those in Europe and in the United States and Japan. Because I think everyone would admit right now that things don't look that good after these two big financial crises. За дараагийн миний сэдэв болохоор засаглалын өнөөгийн нөхцөл байдал, ардчлалын өнөөгийн нөхцөл байдал ямар байна вэ гэдэг асуудал. Энэ асуудлыг би хөгжингүй улс орнууд болох Америк нэгдсэн улс, Япон, Европын орнуудын жишээн дээр яриа. Тэгэхээр хүмүүс бас хэлэх бах одоо энэ санхүүгийн хоёр том хямралын дараа энэ ардчлалын одоо үлгийн улсын орнуудын хувьд бол байдал бас тийм сайнгүй байна гэж хэлэх бах. I think it's very important for people that come from developed democracies to be self-critical, because it is simply not the case that just because you've achieved a certain level of democracy and wealth, that your institutions are going to remain permanently in good shape. And I think we've seen some real emergence of some real problems in all of our countries. Ардчил ингээ хөгжөөд удсан орны хүн бол тухайн дэглэмээ одоо шүүмжлэлтэй нүдээр харах тал дээр бас учир дутагдaltaй байдаг бах. Бидний хувьд бол ардчлалын одоо энэ институт байгууламжууд бол аль хэдийн бий болоод оршин тогтнож байгаа учраас үүнд одоо проблем байгаа эсхийг бас боддоор олж харахад хүндрэлтэй байж магадгүй. In Europe, I think it's fair to say that there's not a single European model. Many European countries like Germany, the ones in Scandinavia, Holland, are actually doing reasonably well. But you have certain countries in the south, particularly Italy and Greece, that have historically been subject to high levels of clientelism. That is to say, the political distribution of jobs, which has led to a deterioration of their fiscal situation over the past few years. Европын хувьд болохоор энд бас цорын ганц загвар бол байхгүй. Загвар нь бас хэд байна. Тухайлбал Герман, Голланд улс, Скандинавын орнуудын хувьд бол тэд эдийн засгийн хямралын үед ч гэсэн харьцангуй сайн хөгжиж байгаа орнууд. Тэгтэл Европын өмнөд хэсэгт Грек улс байна, Итали улс байна. Энэ орнуудын хувьд бол энэ хямрал яг хүн дээр тусч байгаа явдал нь клиентализм буюу хэтэрхий их тийм төсвөөс хараат бэлэнчлэх энэ үзэл санаа одоо хөгжиж байсантай бас холбоотой байдаг. Өөрөөр хэлбэл ажлын байрыг бий болгох тал дээр төсвийн зөв дэглэмтэй байх тал дээр бас гажуудалтай учир To promote rapid economic development,
after the Washington Consensus. But industrial policy depends completely on the quality of the state institutions that is implementing it. Мөн Вашингтоны консенсус буюу энэ 70-80-ад оны үеэс одоо бий болж хөгжиж байгаа энэ шин загвар дээр аж үйлдвэрчлэлийн бодлого их эерэг сайн нөлөө үзүүлсэн гэж зарим ажиллагчид хэлдэг. Энэ бол эдийн засгийн энэ хөгжлийн загварыг бол одоо гол одоо үндэс суурь нь болсон гэд. Гэтэл бас энэ бас тийм биш юм. Гол нь тухайн загвар дээр энэ аж үйлдвэрийн бодлого нь хэр одоо тохирсон оновчтой байх вэ гэдгээс амжилт нь шалтгаалах юм. So in countries like Japan and Korea that had high quality bureaucracies, you could get away with an industrial policy that actually promoted rapid development. But in Pakistan or many parts of Latin America where this was tried, it led to tremendous levels of corruption and ultimately economic stagnation as a result of the politicization of economic decision-making. Тухайн төр нь өөрөө ингээд хүчтэй энэ хариуцлагатай байгаа тохиолдолд Япон солонгосын жишээн дээр харахад бол аж үйлдвэржүүлэх гэдэг бодлого нь бол амжилтанд хүрсэн. Гэтэл Пакистан, Латин Америкийн орнуудын хувьд бол мөн ижил юм аж үйлдвэржих гэсэн бодлоготой байсан боловч авилгын улмаас мөн эдийн засаг нь одоо цаашаага хөгжиж чадаагүй улмаас эдийн засаг нь хэтэрхий улс төрчсөний улмаас энэ бодлого бол үр дүнгээ бол өгч чадаагүй. The last issue, and this is the last point that I'll make, is particularly relevant to Mongolia. Миний хамгийн сүүлд хэлэх зүйл болохоор Монгол улстай бас холбоотой. The resource curse, which we're all familiar with, is either a curse or a blessing, dependent completely on the quality of government. Энэ бол баялагын хараал гэдэг зүйл байдаг. Баялагын одоо баялаг байна гэдэг нь тэр нь бол хараал болох уу эсвэл одоо тийм сайн ерөөл одоо сайн зүйл болох уу гэдэг нь бол засаглалын чанараас шалтгаалдаг. Norway has tremendous oil resources. It also has an extremely high-quality democratic government that is able to distribute those resources in a fair and transparent way that gets the support of the whole community in Norway. The other end of the spectrum is held by countries like Nigeria or Angola that do not have high-quality institutions and thus have been mired in a tremendous morass of political corruption and rising inequality that threatens the stability of their political systems. Бид нар энд бол баялаг нь яаж нөлөөлж яах гэдгийг жишээн дээр харж болно. Норвеги улсын хувьд болохоор тэд байгалийн одоо ийм газрын тос ихтэй үүн дээр гол нь зугаан засаглал нь өөрөө чанартай байж чадсны улмаас энэ орлогоо бол одоо шудраг бөгөөд тэгш ийм ил тод байдлаар бол зөв зүйтэй захиран зарцуулж чадчихна. Тэгтэл нөгөө талд нь болохоор Нигери, Ангол зэрэг орнууд байна. Энэ орнуудын хувьд бол төрийн институтсууд нь бол чанартай байж чадаагүй улмаас авилгын асуудал үүсэж байна. Тэгш бас байдал энэ нь улмаар бас улс төрийн тогтворгүй байдалд хүргэх юм нөлөөлөлд гарч байна. So my two colleagues will have much more to say, more specifically on these sorts of issues, but in the meantime, again, I want to thank President Elbig-Dorj for the opportunity to speak to you, and thank you all very much for listening. Одоо нөгөө хоёр хүн маань үг хэлэхээс өмнө ерөнхийлөгч талархлаа илэрхийлье. За, юуны урд лекц уншсан Фукуяамагууд талархлаа илэрхийлье. Одоо дараагийн илтгэгч Стивен Краснер профессорыг төрийг засан тогтноохын сэдвээр лекц уншихыг урья. Одоо арай хурдтай явах байхаа баярлалаа. Thank you. I want to thank President Elbig-Dorj for this opportunity. I do have to make one observation, though, first about globalization. You know, you see when you walk around the street, almost any place in the world, hip-hop and strange hats, and kind of every teenager wears the same T-shirt. But here's one other observation. At every single lecture now around the world, whether it's here at a university in the United States or elsewhere,
people are always torn between their emails and reading their emails and listening to the lecturer. So I just want to say for any of you in the audience that are compelled to read your emails, feel free. We're very used to this because if you're lecturing at any point at Stanford University, a very high percentage of the students are doing Facebook or reading their emails. So I have a set of slides, which I think that we have. Great. And what I want to actually do is in some ways begin where Frank left off and to say some very specific things about the resource curse and how Mongolia might address this problem. And before I do that, I want to apologize in advance. I'm very, very far away from being an expert in Mongolia. This is my first visit to the country. I know the domestic politics of Mongolia only a very little bit. And I realize I'm going to end this talk with a very specific proposal. And I hope that it has resonance, but I have to confess at the outset that I'm not sure that it will. So let me begin by restating one of the basic and fundamental points that Frank made. To have effective governance, you have to have a strong state. If we can go to the next slide, please. But you also have to have a state, wonderful. Now I have power. That's more controlled. And in some ways it's captured. I don't have more control because I'm not sure I can get this to advance. Let me see. Which is somewhat reassuring, although not completely. So if you want to have effective governance, you have to have a strong state, but you also have to have a more controlled state. So this is kind of what captures the problem. So the first picture there is a very famous illustration in Western political theory. And it's the front picture of Thomas Hobbes's book, The Leviathan, which was published in 1648. Hobbes felt that what was essential for maintaining order was having a very strong, effective, basically unconstrained state. Хүмүүсийн халаас руу хийж өгч яана гэсэн үг. Яг хүмүүсийн гар дээр мөнгийг аваад шигснийг юм сайн тал. Тэгтэл энэ бас өөрөө бас шийдэл болж чадахгүй байна. Яг тэгэхээр хүмүүст ингээд шууд бэлэн мөнгө өгснөөрөө энэ бол одоо инфляцийг үүсгэдэг. Инфляц бол улам бүр гардаг. Энэ бас тухайн улс орны дэд бүтцийг хөгжүүлэх тал дээр бол учир дутагдaltaй байдлыг үүсгэдэг. Эрүүл мэнд, боловсрол, дэд бүтцийн салбарыг санхүүжүүлэх ёстой. Гэтэл хүмүүст ингээд баг багаар мөнгө өгчөөр хүмүүс хоорондоо нэгдээд энэ салбараа санхүүжүүлж чадахгүй. Энийг бол төр өөрөө хариуцж зохион байгуулах ёстой байгаа. Тэгэхээр одоо хувь хүмүүс хичнээн мөнгө авсан ч гэсэн одоо жилдээ шил Аляскад $750 авч нэг хүн. Тэр мөнгийг одоо авлаа гэхэд тэр нь болохоор яг хувь хүмүүсийн хувьд тодорхой санаачлагыг зохион байгуулалтаар хэрэгжүүлээд байх тийм боломжийг бол гаргаж өгөхгүй. Авсан мөнгө хүн хувьдаа зарцуулна гэсэн. Тэгэхээр Монголын хувьд болохоор тэр хүний хөгжлийн самбал бас зөв сайхан санаа гэхдээ бас ганц шийдэл нь бол болж чадахгүй байна. Тэгээ бас нэг шийдэл юу гэж болох вэ гэхээр энийг бас та бүхэн сайн мэдж байгаа хаа. Одоо Норвегийн сан байгаа. Норвегийн баялагын сан. Энэ бол их амжилттай сайн байгуулагдаж ажиллаж байгаа сан. Тэрийг болохоор Норвегийн тэтгэврийн сан гэж нэрлэдэг. Тэнд болохоор $500 тэрбум санд байна. Энэ бол дэлхий дээр хамгийн томоос 2 дугаарт орж байгаа тэтгэврийн сан юм. 1990 онд байгуулагдсан. Норвегчууд өөрсдөө тэр мөнгөө одоо хариуцж авч явж байна. Гадны ямар нэгэн орны тийм оролцоо байхгүйгээр тэр мөнгөө өсгөж үржүүлж байна. Сангийн яам болон төв банк нь энэ хөрөнгө оруулалтыг хийж өсгөж үржүүлэх ажлыг хариуцж байна. Энэ мөнгийг юунд зарцуулах вэ гэхээр бол төсөвт одоо шаардлагатай үед дутагдал алдагдал үүсдэг үйл бас өгнө гэж байгаа. Гэтэ энд болохоор яг тодорхой хувь хэмжээний заав босго тогтоогод өгсөн байгаа. Тэгээ хуулиараа бол их нарийн зүйлүүдийг бол хийж өгсөн. Тэр сангийн мөнгөөр юу хийж болох вэ, юу хийж болохгүй вэ гэдгээр
тэр сангийн мөнгөний хувьд болохоор яаж тэр мөнгө нь өсөж үржээ гэдэг тал дээр бол их ил тод байгаа. Энэ мөнгийг одоо хөрөнгө оруулалт хийж өсөж үржүүлэх явдлыг болохоор их сайн боловсралтай тийм хүмүүсээс бүрдсэн Норвегийн байгууллага бол хариуцдаг. Тэгэхээр энэ арга болохоор Монголд бас тийм тохиромжтой биш байж магадгүй. Яг тэгэхээр энэ арга болохоор ардчлалын түвшин их өндөр байгаа орнуудад бол хэрэгжих боломжтой. Мөн дэлхийд дээр маш цөөхөн орн яг энэ Норвег шиг ингэж ажиллаж чадах юм. Америкийг ч гэсэн оруулаад үзэхэд бол энэ бас амаргүй гэдэг нь бол харагдаж байна. Тэгэхээр Монгол улсын хувьд бол одоо ийм хэмжээний мөнгийг одоо өсгөж үржүүлээд хадгалаад байлгаад байлна гэдэг бол тийм амар зүйл бас биш. Тэгэхээр энд бас бид нар маш тийм хүчтэй, маш сайн төлөвшсөн институт байгууллагатай байж ээж энэ аргыг хэрэглэнэ гэсэн үг. Төр өөрөө их хүчтэй байж ээж. Тэгэхээр гэтэл энэ болохоор тухайн улс орны засгийн газар бас яг энэ аргыг хэрэглэх нь бол тийм тохиромжтой биш байж магадгүй. Америкийн жишээн дээрээс харах ч гэсэн тэр Монгол ч гэсэн бас энэ арга бол тохиромжтой биш байж магадгүй. За эцэст нь би юу гэж хэлмээр байна гэхээр нэг санал гаргамаар байна. Магадгүй миний одоо энэ таамаглал бол зөв биш байж магадгүй. Одоо хэн нэгэн хүн танд ингээ сайхан хоол бэлдээд ураад одоо Монгол жишээл биднийг ингээд ураад ингээд сайхан үйлчилж байна. Тэгтэл би одоо миний хэлэх зүйл болохоор санаачлаг болохоор тэр та нарын бодож байгаас өөр үеж бас магадгүй юм. Тэгэхээр би юу гэж бодож байна гэхээр Монгол улсын хувьд болохоор Монголыг хөгжлийн зарцуулж байна гэдэг нь олон улсаж Монголынхаа ард түмэн ч гэсэн ил нээлттэй байдаг. Энэ бодлогыг авч хэрэгжүүлэх юм бол хэцүү. Дараа нь 2010 оны 12 сарын 17-нд одоо Мухаммед Биази гэдэг хүн өөрийгөө шатааж одоо Тунист ингэж эсэргүүцлээ илэрхийллээснээс хойш болохоор тэр бус нутагт бол ийм эсэргүүцлийн давлгаа бол нэлээд хүчтэй болж ирсэн байна. Одоо энэ одоо үүнээс хойш болохоор Арабын олон орнуудад бас ийм өөрчлөлтийн төлөө гэсэн хөдөлгөөнүүд бол харагдаж байна. Урд өмнө Арабын ертөнцид бол ийм том өөрчлөлтүүд бол гарч ирсэнгүй. Колони дэглэмээс хойш юм өөрчлөлт байсангүй. Тэгэхээр энэ бүгдээс юуг харах вэ гэхээр ирээдүйн ардчлалын ирээдүйн хувьд болохоор бидэнд бас тийм итгэл найдвараа бэхжүүлэх боломжууд бол байна. Гэхдээ энэ бас тийм амаргүй. Одоогийн байдлаар 5 орны 3 нь ямар нэгэн байдлаар сонгуультай ардчилсан сонгуулиар одоо төрөө сонгодог гэсэн ийм үзэгдэл байна. Мөн дэлхий дээр байгаа одоо ардчилсан орнуудын засаглалын чанарыг аваад үзэхээр 3-ны 1 нь харьцангуй одоо либерал буюу өндөр чанартай ийм засаглал байна. Тэгэхээр энэ засаглалын хувьд болохоор эрх чөлөөтэй, нээлттэй байх, тэгээд мөн улс төрийн тийм хүчирхийл байхгүй байх зэрэг ийм шаардлагуудыг бол биелүүлэх тал дээр харилцан адилгүй байна. Тэгэхээр одоо дэлхийн олон улсын түвшинд хүлээн зөвшөөрөгдсөн нэртэй 3 эрдэмтэд нэгэнд орж манай улс төр бизнес тавтай уулзж байна шүү дээ. Тэгэхээр яг энэ лекцийн үр дүнг та юу гэж харж байна? Тэгэхээр яг Монгол улсад одоо нэртэй алдартай хүмүүс бол олон ирж байсан л да. Гэхдээ ийм ухаантай хүмүүс нэг дор ирнэ гэдэг сайхан л да тий. Дэлхийд эхний оюуны төвчөө бас энэ хүмүүс ирж байна. Энээс би хамгийн том үр дүн юу гэж харж байгаа гэхээр үнэхээр 90 оноос хойш яг Монголд намууд улс төрчдийн рейтинг янз бүр байдаг тийм ээ. Рейтинг нь байнга 80-аас дээш байдаг 2 зүйл бай. Нэг нь ардчилсан тогтолцоо, хоёр дахь нь зах зээлийн тогтолцоо. Тэгэхээр энэ зүйл одоо энэ эрдэмтдийн хэлж байгаа хэлж шүү дээ. Энэ чинь та нарын ирээдүйн шүү дээ. Энэ бол та нарын хамгийн том баялаг. Энэ та нарын хүч чадал энд л байгаа гэж тийм ээ. Тэгээ энийг нотлуулж авсандаа би маш их одоо хангалуун баяртай байна гэж байна. Тухайлхан бол одоо нэртэй эдийн засгийн 90-аас сатан Монголд ирэхэд бас нэг чухал өгүүлбэрийг хэлжсэн шүү дээ. Одоо бүртгэл гэж тийм ээ. Одоо гэр хорооллын маш олон юм бүртгэлгүй байна. Энийг хэрэг бүртгэхэд эдийн засгийн одоо эргэлтэнд оруулах юм бол Монгол улсын эдийн засаг хөгжих бас боломж байна гэжсэн. Одоо тэгэхээр энэ эрдэмтдийн одоо энэ лекцнээс ямар санаа оноо бууж байна вэ? Бид бол одоо манай хөрш орнуудын жишээн дээр шинэ ярьж шүү дээ тийм ээ. Үнэхээр хятад сайн болж байгаа их байна. Гэхдээ эргээд бол одоо мөнхийн сайн удирдагчтай байна гэж бол байхгүй шүү дээ. Ямар нэгэн байдлаар энэ бол өөрөө энэ систем дотор бол алдаа нь байгаа. Орос бас мөн адил. Одоо Монгол энэс ялгаж чадж байгаа бол бид өнөөдөр дэлхийн том эрдэмтдээр хүлээн зөвшөөрүүлж байгаа нь үнэхээр гайхамшигтай. За дээр нь одоо мэдээж тэр бүртгэлийн асуудал, иргэдийн өмчийн асуудал, дундаж ангийг одоо бэхжүүлэх асуудал. Энэ бол одоо саяны сонгуульд чинь манай намын хувьд бол тийм ээ иргэн бүрийг газартаа болно гэдэг чинь яг энэ эрдэмтдийн ирээд байгаа иргэн бүрээ жинхэнэ иргэн болгох өмчтөө дундаж ангийн
их орныхоо төлөө санаа зовдөг, засгийн газраа удирддаг ийм иргэнтэй болох асуудлыг тавьж байна тийм ээ. Тэгэхээр энэ бүх одоо бодлого зөв байжаа гэдгийг л нэг талаар нотолж байгаа мó л гэж надад ойлгогдлоо. За баярлалаа. Тэгээд энэ үйл ажиллагааны үр дүнг болохоор бид нар Улаанбаатарт эх жилийн одоо 4 сард явагдах хурлын үеэр бас дүгнж ярих байхаа. Тэгэхээр саяны ярьсан зүйл бол одоо сайн мэдээнүүд нь ардчлалын хөгжлийн тал дээр. Гэхдээ үүгээр бас бүх мэдээ дуусаагүй байна. Бас өөр анхаарах зүйлүүд байна. Өнгөрсөн одоо 5 цагт тийм боломжийг гаргаж өгж байгаараа авторитар захиргааллын дэглэмээс бол одоо илүү давуу талтай байдаг. За баярлалаа. Thank you to Professor Larri Dаймонд. So in the recent 23 years, Mongolians have been quite successful in terms of developing the democracy, and this is my impression. Байна гэсэн сэтгэл төрж байна. Тэгээ бас цаг нэлээд явж байгаа учраас энэ хоёр талаас нэг асуулт одоо 3 асуулт аваад тэгээ дараагаар нь бас ерөнхийлөгчийг бас хэдэн үг хэлэхгүй юу гэж одоо уйлах гэж байна. Тийм учраас бол асуултаа 1 минутанд багтааж асуун. Тэгээд нэрээ хэлээд тэгээ бодж өгвөл оршил багтаа болов бүр оршил үгээр шууд асуултаа асуул гэсэн байна. Баярлалаа. Манад одоо ядуурл гэж бол ярьдаггүй байсан. Одоо ядуурл 30 орчим хувьтай байна гэж байгаа. Тэгэхээр одоо хүн амын 30% нь ядуу байна гэж байна. Тэгвэл одоо чанартаа дундаж анги гэж юу хэлэх вэ? Дундаж ангийг одоо тэтгэхийн тулд, дэмжихийн тулд юу хийх ёстой вэ? Манай дундаж анги бол нийгмийн халамжаар бол мэдээж тэтгэгддэггүй байх. Тэгэхээр чанартаа дундаж ангидаг бол өөрөө өөрийгөө авч чадах хүмүүсийг бол хэлэн төрийн дэмжлэггүйгээр. За дараагийн асуулт болохоор Стивен хандаж байна. Та түрүү хэллээ олон улсын одоо хамтын ажиллагаа, олон улсын гэрээ хэлцээрүүд байна гэж одоо энэ гэрээ хэлцээрүүдийг бол мөрдөж байгаа тухай жишээнүүд хэлжсэн. Одоо түрүү хэлжсэн тэр одоо Лондонд жишээлбэл тэр Монгол улсын эсрэг тийм шийдвэрийг гаргах юм бол худалдааны байгууллагын арбитр гаргах юм бол одоо Монголын онгоцыг одоо хурааж авах боломжтой ч гэх юм уу ийм жишээнүүд хэлжсэн. Тэгэхээр олон улсын одоо түвшинд шинэ одоо засаглалын шин ийм хамтын ажиллагааны механизмууд одоо бий болж байна. Үүн дээр дотоодын тэр дэглэм олон улсын энэ гэрээнүүд хоорондоо бас ямар холбоотой байх вэ? Please respect the others. Түрүүн би тоонууд хэлжсэн. Энэ тооцоо болохоор эдийн засагчдын хийсэн тооцоолт байгаа дундаж ангийн одоо дундаж ангид хамрагдах хүмүүсийн талаар эдийн засагчд болохоор энийг бол хэтэрхий ихээр тийм тооцсон байж бас магадгүй. Өөрөөр хэлбэл тэр ядуу биш гэж байгаа бүхэл хүмүүсийг дундаж анги гэдээ оруулсан байгаа. Дундаж анги гэдэг тодорхойлолт болохоор миний бодлоор бас боловсролын талаас нь авч үзэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Өмчийн эзэмшил боловсрал гэдэг хоёр зүйл дээр. Тэгэхээр тэр хүн одоо тэгээд үсэх юм бол дундаж ангид хамрагдах хүмүүсийн тоо бас багасч магадгүй. Энэ хоёр шалгуураар үсэх юм бол дундаж анги болно. Дундаж ангийг одоо хөгжүүлнэ гэдэг бол бас ардчлалын хөгжлөөс шууд шалтгааллахгүй. Одоо Тайланд ч гэдэг юм уу тэнд болохоор дундаж ангийн хувьд бол авторитар дэглэмийн үед бол дундаж анги нь бол нэлээд өсөж ирсэн байдаг. Тэгээд ардчлалын талаар бас тэр хүмүүс одоо санаа зовлгүйгээр тэр ардчилсан дэглэмд бол энэ хөрөнгийн дахин хуваарлалтын одоо талаар санаа зовлгүйгээр одоо авторитар дэглэмийн үед бас дундаж анги өсөж ирсэн юм туршлага жишээнүүд ч байна. Ер нь бол ардчилсан дундаж анги одоо хөгжнөө гэдэг нь хүн амынхын 60-70% нь одоо дундаж анги гэдэг энэ хэмжээнд орох юм бол энэ болохоор жинхэнэ одоо дундаж анги гэж үлдээх өвтэй холбогдсон асуудал юм. Тэр өв бол механизм болж үлдэх ёстой. Тэр өв бол сайн хүн биш, сайн механизм, нээлттэй механизм, ард түмэнд хүрсэн эрхээ хичээлээ, ард түмэнд хүрсэн сайн сайхан болж үлдэх ёстой юм л да. Тийм учраас энэний төлөө бид ажиллах ёстой. Тэгэхээр манай шинжлэх ухаан нь төрдөө хөтлөгддөг биш, уг нь шинжлэх ухаан нь төрөө хөтлөх ёстой. Судалгаа нь төрдөө хөтлөгддөг биш, төрөө
одоо судалгаа нь хөтөлж явах ёстой маа. Өнөөдөр дараа нь яг ийм байдлаар манай 3 алдартай профессор, 3 алдартай залуу судлаач энд ирээд лекц унших ёстой байхгүй. Монголын 3 алдартай залуучууд суугаад энд ирээд лекц уншаад энэнийг сонсч чаддаг ийм ерөнхийлөгчтэй, ийм одоо засгийн газартай, ийм одоо их хурлын гишүүдтэй ийм залуучуудтай байх хэрэгтэй. Бид энэнийг бас дэмжих хэрэгтэй төрийн зүгээс. Тэгэхээр ингэж явж байж Монгол улс хөгжих болов уу гэж ингэж бодож байгаа. Энэ тухай сая Ларри Даймонд үнэхээр одоо маш чухал зөвлөдүүдийг хэллээ. Ларри Даймонд уншсан тэр өгүүлбэр бүхнийхэн цаана асар том утганууд байгаа, асар том санаанууд байгаа шүү. Энэ хүний одоо ном энэ бүхнийг та бүхэн олоод уншчих боломжтой учраас би бол энэ дээр олон зүйл хэрэггүй гэж ингэж бодож байна. Тэгээд түрүүн хэлсэн ганц үгээ бас сануулмаар байгаа. Бид эрхчлөөтэй ардчилтай орн гэж яриад байна. Хүмүүс эрхчлөөтэй гэж яриад байна. Хууль хэрэгждэггүй бол энэ хоосон л байхгүй. Би сайхан дээлтэй гэж хэлж болно. Би эхээс төрсөн бие байна. Надад сайхан дээл байна гэд тэр дээлийг өлгүүрт аваачаад өлөгдсөн биен дээр өмсөөгүй л бол тэр дээл бол хоосон л байхгүй. Яг л тэрнтэй адилхан эрхчлөө гэдэг бол зүгээр л ойсон дээл. Чи биен өөрөө тэр хуулийн хэрэгжилт байж чадахгүй л бол үнэхээр хуульчин ялгамжгүй хэрэгжиж чаддаггүй л байх юм бол энэ бол эрхчлөө биш, энэ бол эрхчлөөний завхрал болж байгаа. Өнөөдөр Монголд эрхчлөөний завхрал тал нь илүү байгаа шүү. Эннийг бид нар байн болгоомжилж харж явах ёстой. Энэ хонхон дээр, энэ одоо сэрүүлгэн дээр манай ард түмэн манай ард иргэд бол байнга дарж байх болов. Бид нарыг байнга одоо сэрээж бидний буруу явж байгаа замаас зогсоож чадах энэ хүч ард түмэнд мань байгаа гэсэн ийм л ойлголт надад байгаа учраас үүнийг хэлмээр байна. Сая төрийн чанарын тухай бас их чухал үг хэлж штэ. Төрийн чанар юундаа байдгийг? Ерөөсөө хуулийн хэрэгжилтэнд байдаг л гэж хэллээ штэ. Хуулийн хэрэгжилтэнд байдгийг. Чадалгүй үнэхээр настай, хүүхэд, эмэгтэй одоо халамжлах ёстой хүмүүсээ халамжлах чадварт байдгийг. Төрийн чанар бол сайн үйлчилгээнд байдгийг. Ийм л 3 зүйлд байна шүү дээ. Тэгэхээр энэ 3 зүйлийг л жишээлбэл бүрэлдүүлэхийн төлөө бид нар явах ёстой. Ингээд энэ 3 одоо профессортай энэ салхийг Монголд ингэж хагалж өгсөн энэ 3 профессортай туйлыг талархлаа. Баярлалаа та бүхэн. Ирсэн та бүхэнд баярлалаа. За баярлалаа. За баярлалаа бүгдээрэнд чинь 3 профессортой бас дахин нэг чинцлийн халуун байр хүрээд алга ташаад лекц өндөрлөё. Их баярлалаа.